Та бүхэнд зар мэдээ сонины редакцад ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуул. Орчин холбооны улс зорчигчтой заавал хийлгэж жолоочийн хариуцлагын даатгалыг Улаанбаатар хотод хийх боломжтой боллоо. Ямар нэг нэмэлт өртөггүй албан ёсны борлуулах зөвшөөрөлтэй бүх мэдээлэл Монгол хэл дээр авах боломжтой. Утас 91-1-93-97-83-3-55-55 99-10-87-65. Бүх төрлийн газар шорооны ажил хийн утас 94-94-9. Дүүргэлтийн улууртай пастрал блок болон энгийн гоёлын углууртай хашааны блок, хашааны малгаанууд, евро хашаа, эко хавтан, явган болон автозамын боржуур, явган замын хавтан төрөл бүрийн ялуунуудыг үйлдвэрээс шууд хүргэж өгнө. Утас 95-86-40-40, 96-86-40-40, 96-86-40-40. Sonic Education компани дуудлахаар компьютерийн засвар үйлчилгээ хийн. Компьютерийн програм хангамж системийн суурилт хийн. Техник хангамжийн гэмтэл оншлон засварлан, оригинал програм хангамж лицензтэй вирусын програм суулгаж, сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 93-88-35. Палкар байшин байрна, барилгын бүх төрлийн ажил хийн. Үүнд өрлөг шавар, дотор засал, цахилгаан болон сангийн ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай хийж гүйцэтгэн. Утас 95723-29. 8-р сарын 5-ны балжин ямтай бэлэг цайн өдөр этгээл там байгаль нуурын ажил дайрж байна. Ингэ тулах компани утас 32-22-50-72-22-50-91-90-38. Нарлаг ажил компани та бүхнийг этгээл там бодлоод байгаль нуурын 3 шөн 4 өдрийн ажил дайрж байна. Утас 88-31-91-91-91-89-85-45-45. Япон, Солонгос, Герман автомашин байнга худалдаж авна. Lexus 475-дал, Landal 80-95-100-105-200 худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас автомашин чөлөөлж худалдаж авна. Утас 96-92-86-96-63-98-86. Land 80-100-105-200 Lexus 450-475-дал, Япон, Солонгос, Герман, Америк машин худалдаж авна. Банк бус санхүүгийн байгууллагаас чөлөөлнө. Утас 89-98-63-64-99-13-31-36. 5-6-5-6-7-7-8-8-8-10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м банд палк зарна. Утас 88-11-1-52-98-88-89. Янгалтай мэрэгсэн жолооч ажил давна. Гэж 5 толгоо уурхагаас тээвэр хийн. Утас 88-2-54-24. Хүүхэд асрагч ажил давна. Тавигдах шаардлага дээд боловсролтой, цэвэрчнээ ба харилцааны соёлтой, тогтвор сууршилтай ажиллах, хүүхдэд хайртай, хоол сайн хийдэг, гэрийн ажил сайн байрлаж ажиллах, 18-35 насны эмэгтэй хүүхэд асрагчаар шалгаруулж ажил давна. Утас 96-3-43. Дотоод аудит ажил шалгаруулж авна. Тавигдах шаардлага 30-аас дээш насны мэрэгчлэрээ ажиллаж байсан туршлагатай хүнийг дотоод аудитаар ажил давна. Утас 71-1-8-71-9. Архивын ажилтан, нэгтлэн бодогч, лавлах утасны оператор, зар шүүгч ажил шалгаруулж авна. Утас 71-1-8-71-9. Хүнсний дэлгүүрт худалдагч ажил давна. Ачаалдах чадвартай, ажлын туршлагатай, 21-25 насны гэр ойр хариуцлагатай цаг барьдаг байх шаардлагатай. Утас 80-10-11-1. Баянзүрх дүүрэгт байрлал сайтай зам дагуу 1800 м² газартай 4 объект яралтай хямд зарна. Бартер хийн, байр газар үлгөдлөх машин оролцуулж болно. Төвийн бохор 380 вольтын тогтоо. Утас 94-39-39-34, 99-39-34. Сансрын колонкийн буудлын хажууд сансар 31 байрлагын 1 давхар 124 м² бүхий талбайг үйлчилгээний зориултаар худалдах болон түрээслүүлнэ. Жиж автомашин зогсоол сайтай, автобус болон бусад үйлчилгээний төвөдөөр төв зам дагуу байрлалтай. Утас 86-86-86-50-99-10-95-40. Орон сууц болон автомашин барьцаалсан баг хүүтэй зэл байнга олгоно. Land Cruiser, Lexus болон Prius 20-30-41 автомашинуудыг унаж явах болон дулаан гараж тавих нөхцлөөр барьцаалсан сарын 4% хүүтэй зэл олгоно. Утас 94-44-48-94-76. Таж Инвест компанийн автомашин барьцаалсан шуурхай зэл олгоно. Хаяг Чингэлтэй дүүрэг, Баруун Салбийн гудамж, Гандарын цогцолбор 1401 тот. Утас 80-7-8-8. Гүд автоломбард автомашин барьцаалсан зэлэг 20 минутанд олгоно. Утас 99-88-81-80-80-44-44. Цоцгор автоломбард автомашин барьцаалт зэл олгоно. Мөн 90-11-д дугаар барьцаалсан зэл олгоно. Утас 45-70-24-88-46-70-24. Тайхар
13 компани автомашин барьцаалсан зээлийн үйлчилгээ болох нь утас эрээс 10.7258. Exchange компани шуурхаа зээл болох нь автомашин барьцаалсан зээлийг унаж явах болон гараж татгалзах нөхцлөөр зээлийг олох нь утас эрээс 59.80/86.55/46.41. Cash and Money компани та машин унаж яваад бол найдвартай битүү гараж татгалзуулаад зээл авна уу. Бид түргэн шуурхаа зээл олох нь утас 76 98 97. Дэлгэр сүлт компани автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд шуурхаа олно. Үнэлгээ өндөр утас 88 75 33 37 73 44. Баянтег шаархан компани 911-тэй дугаар болон автомашин барьцаалсан зээл олно. Үнэлгээ өндөр хурдан шуурхаа утас 96 60 47 56 96 63 63 41. Өсөг харва банк бус санхүүгийн байгууллага шуурхаа зээл олно. Орон сууц хашаашин автомашин барьцаалсан зээлийг өдөртөн шийдвэрлэн. Утас 76 11 77 99 88 22 53 85. Жоковт 2 өрөө байр яаралтай хямд зарна байрлал сайтай. Утас 96 71 55 88 71 55 88. Замын цагдаагийн зүүн талын шин дүл хороололт 3 өрөө саруулх нь дулаан байр зарна. Доороо 2 давхар гаражтай гадаа хүүхдийн тоглоомын талбайтай тогтмол цайтай. Утас 99 10 99 37 99 30 31 49. Модны 2-ын төвийн хойд талд White House чуд буудлын замын эсрэг тохлог 3 өрөө байр зарна. Автобусны буудал, сургууль, цэцэрлэг үйлчилгээний төвдөө маш ойрхон. Утас 88 11 48 75 96 43 60. Зайсан Жигур Грандын Зайсан Виллаж хотхонд зөв зохион байгуулалттай орчин сайтай эрүүл агаарт 86 м² 3 өрөө байрыг 1 м² 2.5 сая төгрөгөөр зарна. Нийт 86 м². Утас 88 11 30 86 88 11 96 72. Зайсангийн оргил худалдааны төвийн өөдөөс харсан байрлалтай оргил стаар хотхонд 3 өрөө 103.7 м² байр хямд зарна. Утас 91 11 12 88. Сүхбаатар дүүрэг хүүхдийн урлан бүтээх төвийн хойно хурд хотхонд 4 өрөө байр яралтай зарна. Утас 97 64 31. Баян зүрх дүүрэг шар хадны эцэст байрлал сайтай хашаа байшин яралтай зарна. Жич худаг буудал сургууль цэцэрлэг үйлчилгээнд маш ойрхон. Утас 96 71 55 88 91 55 88 96 65 21. Өөрөөсөө ухмал сэлбэртэй сэлбэртэй модон тавилгатай их зургаантай гэр зарна. Утас 88 14 45 55. Шувуун фабрикт 1.4 га газар 124 м² талбайтай амны орон сууц зарна. Жид цэвэр бохирын усыг шийдэж өгсөн автобусны буудал болон босад үйлчилгээний төвөдтэй ойрхон. Утас 86 86 86 50 88 81 13 39 91 88 98 40. Сонгоархан дүүргийн 23 дугаар хороо, Содон хороолын Чанхард засмал зам худаг буудад инженерийн шугам шүлжээнд ойрхон хашаа байшин зарна. Утас 88 8 8 7 88 85 86 86. Динжи мянга тоглог хашаа байшин зарна яаралтай. Утас 983 3 27 89 23 99 77. Шинэ гэмтлийн ард Баянгол дүүргийн 21 дугаар хорооны ойр худаг буудад хороо өрхийн эмгэлдэгтэйгээ ойр 400 м² хашаатай 110 м² цахилгаан нам даралт хосолсон халаалт бүхий вакуум цонх фаркетын шалтай угаалгын өрөөтэй тохлог шинэвтер хашаа байшин зарна. Утас 99 7 29 64 99 29 64 96 5 29 64. Амгалан төв зам дагуу худалдаа үйлчилгээний зориултай гэрчилгээтэй 220 м² газар зарна. Машин оролцуулж болно, авто угаалга засвар хийхэд тохиромжтой. Утас 96 60 96 10 99 89 96 36. Дамбын постоос суслан явах замд 556 м² 3 давхар цэвэр бохроо шийдсэн гүний худаг 380 вольтын тогтоо 3 машины гаражтай ажлын байр дэлгүүртээ амны орон сууц зарна. Байр машин оролцуулж бартер хийн 150 сая. Утас 99 98 46 99 88 4 76. Хороолол зам дагуу газар зарна. Утас 88 7 4 34. Сонгоархан дүүргийн 22 дугаар хорооны Баянголын аманд тэгшхэн 3 айлын 2100 м² газар зарна. 9 үе блокон хашаатай 90 м гүний худагтай 3-4 машины орох гаражтай 8-11 хэмжээтэй байшингийн суурь цутгасан 220 вольтын тогтоо. Утас 94 9 18 28. Та бүхэн зар мэдээ сони редакцад ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа.